Орой мэдрэгийн үзэгчдэд Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр эхэлж байна. Бид та бүхэн дэлхийд дахин дүрэнсэн онцлох үйл явдлуудыг таамаглан хүрэх болно. Энэ 7 өнөخت дэлхийн нийт тэр чигтээ зүүн Европын дайн болон дайны эргэн тойрон дахь үйл явдлуудад төвлөрч байна гэхэд хэлсдэг байна. Учир нь өнгөрсөн 7 өдрийн сүүлчээр Америк нэгдсэн улсын эрх баригчид Украин улсад АСИН тусгалт ATA, SEMS Project Орос Албаны улсын газар нутагт ашиглах зөвшөөрөл өгсөн нь тодорхойлсон. Тэгвэл Их Британи улсын эрх баригчид мөн адил зөвшөөрлийг Украин улсад өгсөн байх өндөр магадлалтай байна. Тодорхойлбол Украин улсын агаарын хүчин 5 гаргийн өглөө Орос Албаны улсын Куркс мужид руу агаарын цохилт өгсөн. Ингэхдээ Их Британи улсын АСИН тусгалт Storm Shadow гэх project ашигласан гэж Орос Албаны улсын хэвлэлүүд мэдээлж байна. Пожингийн хэлтэрхийг харуулсан зураг дүрс бичлэгүүд Telegram-аар хэдийн тархсан байна. Storm Shadow Пожин нь 250 км-ийн цаадах байг оных хүчин чадалтай гэгддэг. Уг Пожин нь Их Британи улсаас гадна Франц улсад ч байдаг. За энэ хоёр улсын хамтран хийсэн Пожин гэгддэг. Франц улсын эрх баригчидч тэр уг Пожин Украин руу хэдийн илгээсэн байгаа тул өчигдрийн агаарын цохилтод аль улсынх нь илгээсэн Пожин ашиглагдсан эсэх нь одоогор тодорхойгүй байна. Өнөөс өмнө Украин улс Storm Shadow Project Орос Албаны улсын газар нутагт ашиглаж байсан удаа байхгүй. Агаарын цохилтод өртсөн Куркс мужин Украины хилтэй тун ойр оршдог. Өнгөрсөн 8 дугаар сараас эхлэн Украин улс Орос Албаны улсын газар нутаг руу давшиж эхэлсэн бөгөөд Курск мужин байлдааны голлох талбаруудын нэг болоод байна. Өчигдрийн агаарын цохилтод Украин улсын агаарын хүчин нийт 12 пужин харуулсан гэх мэдээлэл байна. Халдлага болсон талаар мэдээ цацагдахын өмнөхөн Их Британи улсын ерөнхий сайд Кейр Стармер АСИН зайн тусгалт пужингаа Украин улс руу зэвсэгт хүчний Орос Албаны улс руу хийж буй давшилтад ашиглуулахар төлөвлөж байгаа талаараа мэдээлж байна. За ингэхдээ Дайныг Украины талд нааштай эцэслэхийн тулд шаардлагатайгаар бүгдээр дэмжих ёстой гэж хэлж байсан юм. За энэ хүү мэдээллийг Кейр Стормер Бразил улсын Рио де Жанейро хотод болсон 20 бүлгийн дээд хэмжээний уулзалтын үеэр хэлж байсан юм. Гэхдээ одоогоор Украин улсад Storm Shadow Project ашиглах зөвшөөрөл өгсөн эсэх талаараа Их Британи улсын эрх баригчид дэлгэрэнгүй мэдээлэл хараахан өгөөгүй байгааг энд сануулах нь зүйтэй юм. Украин улсын батлан хамгаалах яамны сайд Рустем Умеров энэ талаар мэдээлэл өгөхөс татгалцсан байна. Гэхдээ улсынхаа тусгаар тогтнол газар нутгийн бүрэн бүтэн байдлыг хамгаалахын тулд бүхий л нөхцөл бололцоо арга хэрэгслээ дайчилж байгаа талаараа хэлсэн байна. Дашамж дуртахад энэ 7 өдрийн мигмар гарагт Их Британий парламентод болсон хуралдааны үеэр Украинд үзүүлэх дэмжлэгийг хоёр дахин нэмэгдүүлэх шаардлагатай байна гэх санал санаачлаг тус улсын эрх баригчдаас гарч ирсэн юм. Их Британи улсын хувьд дайн эхэлсэн цагаас хойш Украин улсад зэвсгийн болон санхүүгийн тусламж ихээр үзүүлж байгаа улс орнуудын нэгт зүй ёсоор тооцогддог. За үүнийг ч Орос Албаны улсын эрх баригчид таатай хүлээж авдаггүй нь мэдээж юм. Хоёр өдрийн өмнө нэгдсэн үндэсний байгууллага дахь Орос Албаны улсын элч төлөөлөгч Василий Нибензиа нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлийн хурлын үеэр Их Британи улсын эрх баригчдыг Орос Албаны улсын эсрэг худал суртал хулга явуулдаг гэгчлэн шүүмжлэл амжсан байдаг. Мөн дайн эхлэх үед Их Британий ерөнхий сайдаар ажилладаг байсан Борис Джонсныг эрх мэдэл нөлөөгөө ашиглан дайныг сунжруулах гэж оролдож байна гэж буруутгаж байсан. Харин Их Британий өндөр хүчин чадал бүхий пужин Орос Албаны улсын газар нутагт ашиглагдсан талаар Кремлээс алдан мэдээлэл хараахан гараагүй байна. Энэ 7 өдрийн ихээр Украин улс Америк нэгдсэн улсын ATACMS пужинг ашиглан Орос Албаны улсын Брянск мужид руу цохилт өгсөн. Энэ тухайд бол Орос Албаны улсын гадаад хэргийн яам Америк нэгдсэн улсыг дайнд шууд оролцсон гэж үзэхээ анхааруулж, ерөнхийлөгч Владимир Путин цөмийн зэвсэг ашиглах нөхцөлийг сулруулах зэргээр арга хэмжээ авч эхэлсэн байна. Дэлхийн олон улс оронд газар доор байршуулдаг тесрэх бөмбөг буюу явган цэрэг эсэргүүцэгч тесрэх бөмбөг хориглогдсон байдаг. Тэгвэл Америк нэгдсэн улс тун удахгүй Украин улс руу энэ төрлийн тесрэх бөмбөгийг илгээхээр болсон байна. Энэ нь олон улсын байгууллагуудын шүүмжлэлийг ихээр дагуулж байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден Украин улс руу явган цэрэг эсэргүүцэгч тесрэх бөмбөг нийлүүлэхээр болжээ. Энэ талаар Америк нэгдсэн улсын батлан хамгаалахын сайд Lloyd Austin Орос Албаны улсын хуурай замын дайралтыг тогтоон барих Украин улсын зэсэд хүчний давшилтад нэмэр болох зорилготой гэх тайлбарыг хэвлэлүүдэд өгсөн байлаа. Мөн энгийн иргэдийг хохироохгүй байх үүднээс уг зэвсгийг ашиглах газар нутгийг тусгайлан заах талаар дурдсан байна. Явган цэрэг эсэргүүцэгч тесрэх бөмбөг нь газар доор байршуулсан тодорхой хэмжээний жингээр дарахад дэлбэр хэмэ. Ийм төрлийн тесрэх бөмбөг нь нүдэнд үзэгдэх байдал хязгаарлагдмал тул энгийн иргэд амнаас эрүүл мэндээрээ хохирох тохиолдол ихээр гардаг байна. Тэмдэж 1997 онд газрын тесрэх бөмбөгийг хориглох гэрээ бий болж өдгөө энэ гэрээнд 160 гаруй улс орон нэгдэн орсон байдаг. Тэдгээр улсуудын нэг нь Украин улс юм.
Харин Америкийн нэгдсэн улсаас инхүү Украин улсад явган цэрэг эсэргүүцэгч тесрэх бөмбөг илгээх гэж байгаа нь олон улсын хүний эрхийн байгууллагуудаас шүүмжлэл дагуулж байна. Тухайлбал Human Rights Watch байгууллагын хямрал мөргөлдөөн зэвсгийн хилтэс хариуцсан дэд захирал Мэри Верхам явган цэрэг эсэргүүцэгч тесрэх бөмбөгийг устгахаар ажиллаж буй хүмүүсийн хичээл зүтгэлийг мохоосон тун ханамсмар шийдвэр байлаа гэж байр сууриа илэрхийлсэн байв. Мөн ICBL буюу газрын тесрэх бөмбөгийг хориглох олон улсын хөдөлгөөн байгууллагын захирал Тамар Габелник Америк нэгдсэн улсын их баригчдын шийдвэрийг хүчтэй эсэргүүцэж байгаа гэдгээ мэдгдсэн байна. Орос Албаны улсын хувьд Украин улсаас ялгаатай нь 2022 оны 2-р сард буюу дайн эхэлсэн цагаас хойш явган цэрэг эсэргүүцэгч тесрэх бөмбөгийг ашигласаар ирсэн байдаг. Энэ нь ч Джо Байдны шийдвэрт ихээр нөлөөлсөн байж магадгүй юм. Тэрээр тун удахгүй үүрэгт ажиллаа хүлээлгэн өгөх гэж байгаа тул энхүү Украин улсад үзүүлэх тусламж дэмжлэгээ нэмэгдүүлээ гэж дүгнэж болохоор байна. Украин улсын гадаад хэргийн яамны сайд Димитра Кулеба Америк нэгдсэн улсаас авч байгаа зэсгийн тусламж нь олон улсын хууль дүрмийг зөрчөөгүй гэж мэдгдсэн байна. Гэхдээ хүний эрхийн байгууллага гуудын зүгээс ирж байгаа эсэргүүцэлд хүлээцтэй хандаж байгаа гэдгээ илэрхийлжээ. Зүүн Европын дайндах явган цэрэг эсэргүүцэгч тесрэх бөмбөгийн хэрэглээ нэмэгдснээр үүсэх олон үр дагаврууд байгаа талаар шинжээч ажиллагчид хэлж байна. Тухайлбал дайн дуусны дараа тэдгээр тесрэх бөмбөгийг аюулгүй болгох ажил нь хугацаа шаардсан өртөг өндөртэй болох нь гарцаагүй юм. Дэлхийн банкнаас хийсэн тооцооллоор Украин улсын газар нутагт хэдийн сорилуулагдсан байгаа тесрэх бөмбөгүүдийг бүгдийг нь аюулгүй болгоход 37 тэрбум ам долларын зардал гарчээ. Газрын тесрэх бөмбөгийг эсэргүүцэгч олон улсын байгууллагуудын нэг Hello Trust-ийн тооцооллоор Украин улсын газар нутгийн 40% нь 2 сая гаруй Орос Албаны улсын тесрэх бөмбөг дайн эхэлсэн цагаас хойш сорилуулагдсан байж магадгүй байгаа юм аа. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд ялалт байгуулсан Дональд Трамп цагаан ордонд очисны дараа хамтарч ажиллах бага бүрдүүлсээр байна. Энэ удаад тэрээр НАТО буюу Умард Атлантын нэвсэлдэх Америк нэгдсэн улсын элч төлөөлөгчөөр Мэтт Уайтекерийг томилно гэдгээ мэдгдлээ. Мэтт Уайтекер нь хуулийн салбарт ажиллаж байсан туршлагатай. Тэрээр ерөнхий прокурорын үүрэг гүйцэтгэгчийн албан тушаалыг хашдаг. Төвний хувьд Дональд Трампын ойрын хүмүүсийн нэг юм байна. Тэндээс Дональд Трампын авч хэрэгжүүлэх аль бодлого шийдвэрийг дэмжиж ажиллана гэж шинжээчд тамаглаж байна. Мэтт Уайтекер Дональд Трампын сонгуулийн кампанит ажилд өөрийн биеэр оролцож Дональд Трампыг дэмжиж байгаа гэдгээ илэрхийлж байсан. Дональд Трампын хувьд НАТОд ихээхэн шүүмжлэлтэй ханддаг. Тэрээр энэ оны 2-р сард Өмнөд Каролайнд дэмжигчтэйгээ уулзаж байх үедээ НАТО буюу Умард Атлантын эвслийн тухай хэлсэн үг нь олон нийтийн анхаарлын төвд орж ирсэн юм а. Дональд Трамп тухай үед хэрвээ дахин Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр сонгогдвол НАТОгийн гишүүн орнуудын хамгаалж чадахгүй гэж хэлж байсан. Тодорхойлбол Дональд Трамп сэтгүүлч нарын асуултад хариулж явах үедээ өөрсдийн аюулгүй байдлын төлөө батлан хамгаалах салбартаа хөрөнгө мөнгө зарцуулахаас хойш сууж байгаа НАТОгийн гишүүн орнуудыг Америк нэгдсэн улс хамгаалах шаардлага байхгүй гэж хэлсэн байдаг. Өгөгч засахгүй тэдгээр улсууд руу Орос Албаны улс дайрсан ч Америк нэгдсэн улс дундуур нь орж саад болохгүй гэдгээ илэрхийлсэн юм а. Түүний хэлсэн эдгээр үгс нь НАТОгийн удирдлагуудын санааг ихээхэн зовоож байна. Учир нь Америк нэгдсэн улс нь НАТОгийн хамгийн том гишүүн орн юм. Тиймээс ч Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр ажиллах нь тодорхой болоод байгаа эрхэм энхүү НАТОгийн аюулгүй байдал заналхийлсэн үгс ихэлсэн нь гишүүн орнуудын хоорондох эв нэгдлийг үгүй хийх аюултай байгаа юм а. НАТОд одоогийн байдлаар Хойд Америк болон Европын 31 улс орон гишүүнчлэлтэй байдаг. Хугацаа өнгөрөх тусам цар хүрээгээ нэмж байгаа тус бүлгэмд хамгийн сүүлд Финлянд болон Швед улс эсэж байсан юм. НАТОгийн гишүүн орнууд сүүлийн жилүүдэд өөрсдийн батлан хамгаалах салбартаа зарцуулах хөрөнгөө бууруулах хандлагатай байгаа. НАТОгийн гишүүн орнууд дотоодын нийт бүтээгдэхүүний хамгийн багадаа 2% батлан хамгаалах салбартаа зарцуулах ёстой байдаг ч өнгөрсөн жил дийлэнх нь уг шаардлагатай хүрч чадаагүй. Дөвөн толбооны бүгд найрамдах Германс, Испани, Бельги, Люксембург зэрэг орнууд багтаж байгаа юм. Дональд Трампын хувьд 2017-21 онд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн албан тушаалыг хашиж байсан. Тэрээр НАТОгийн гишүүн орнууд Америк нэгдсэн улсад хит найдаж, өөрсдийн батлан хамгаалах салбартаа шаардлагатай хэмжээний хөрөнгийг оруулахгүй байна хэмээн улс төрийнхөө карьерийн хугацаанд хатуу шүүмжлүүдийг хэлсээр ирсэн юм а. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр дахин сонгогдоод байгаа Дональд Трамп Бахт гэх крипто биржийг худалдан авахаа мэдгдсэний дараагаар биткойны ханш анх удаага 95,000 Америк долларын босгыг даасан байна. Энэхүү биткойны ханш он гарснаас хойш 2 дахин өслөө.
Trump Media and Technology Group-ийн хамгийн том хувьцаа эзэмшигч болох Donald Trump энэ оны Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд ялалт байгуулан эх оноос үүрэгт ажиллаа хүлээн авахар бэлтгэж байгаа. Тэгвэл тус групп нь багт гих крипто биржийг худалдан авах гэж байгаа талаар их сурвалжууд мэдээлж эхлэхдээ зэрэгцэн биткойны ханш түүхэн дээд хэмжээндээ хүрч 95 мянган ам долларын басхийг давлаа. Donald Trump ийхүү хамаарал бүхий кампанаараа дамжуулан томоохон крипто бирж худалдан авах гэж байгаа нь түүнийг энэ салбар дахь зохицуултуудыг сулруулахар бэлтгэж буй дохио гэж хөрөнгө оруулагчид хүлээн авч байна. Крипто салбарыг төрийн зохицуултад оруулахар оролдож байсан Джо Байдний засаг захиргаатай харьцуулахад Donald Trump нь крипто валютыг дэмжиж Америкийн нэгдсэн улсыг дэлхийн биткойны хүчирхэг төв болгоно гэж амласан байгаа лээ. Тэмдээж Donald Trump-ыг ерөнхийлөгчийн сонгуульд ялалт байгуулсан өдрөөс хойш биткойны ханш хэд хэдэн удаа түүхэн дээд үзүүлэлтүүдэд шинжлэн тогтоосоор байгаа юм. Тухайлбал сонгуулийн өдөр буюу 11-р сарын 6-наас өмнө биткойны ханш 75 мянган ам долларын доогуур байсан бол сонгуулийн дүн зарлагдаж байх үеэр уг басхийг давсан байдаг. Сонгуулийн өдрөөс хойш 14 хоног өнгөрсөн байхад ч өсөлт үргэлжилсээр сонгуулийн өмнөх үеэс 40 орчим хувиар өссөн байна. Зарим шинжээч ажиглагчид ханш ойрын хугацаанд 100 мянган ам доллар давна гэсэн хүлээлт тавьж байна. Одоогоор биткойны ханш 2024 он гарснаас хойш 2.2 дахин, харин өнгөрсөн жилийн 11-р сарын 21-ээс хойш 2.5 дахин өссөн байна. Биткойны зах зээлийн нийт үнэлгээ мөн адил түүхэн дээд хэмжээндээ хүрч 3.80 ам долларыг даваад байна. Биржээр арилжаалагддаг биткойны сангуудч тэр ихээхэн хэмжээний хөрөнгө оруулалтыг татаж байна. Анх энэ оны ихээр зах зээлд гарч байсан биржээр арилжаалагддаг биткойны сангууд руу орох хөрөнгө оруулалт 15% нэмэгдэж, Donald Trump-ийг сонгуульд ялснаас хойш 4.2 тэрбум ам долларыг татан төлрүүлсэн байгаа юм. Эргэн сануулгад Donald Trump нь энэ оны 7-р сард зохион байгуулагдсан биткойн 2024 чуулга уулзалтын үеэр үнэт цаас биржийн комиссийн дарга Гэри Генслерийг ажлаас нь огцруулна гэдгээ мэдэгдэж байсан. 2021 онд Джо Байдны томилгоогоор үүрэгт ажиллаа хүлээн авч байсан Гэри Генслер нь крипто зах зээлийн эсрэг хатуу байр суурьтай байдгаараа олонд танигдсан нэг юм а. Тэрээр өнгөрсөн хугацаанд хэд хэдэн крипто биржийн эсрэг хуулийн арга хэмжээ авч байсан удаатай. Donald Trump-ийн хувьд Гэри Генслерийн энэхүү хатуу байр суурь болон ардчилсан намын крипто зах зээл дээр баримталж байгаа бодлогыг ихээр шүмжилдэг. Тэрээр ерөнхийлөгчөөр сонгогдож чадахгүй бол крипто салбарын гарааны бизнесүүд тамд амьдрах болно гэж анхааруулж байсан удаач би. SpaceX нь сансар судлалын салбарт толгой зохиж байгаа тэргүүлэгч компаниудын нэг юм. Энд Мигмар гарагт SpaceX компани нэрийн утас болсон хөлөг гэж хэлж болох үз Starship хөлгийг хөөргөх 6 дахь удаагийн туршилт амжилттай болжээ. Нэслэг Америкийн нэгдсэн улсын Техас мужийнх тус компани хөөргөх талбайгаас хийгдсэн. Ингэхдээ 1 цаг гаруй хугацаанд үргэлжилсэн байна. Сансрын хөлөг эргэн газардахдаа энтхгийн далайд зөөлөн газардсан байна. Энэ нь сансрын хөлгийг газардан хэмээн тооцоолж байсан байшил юм. Хөлгийг хөөргөхөд Super Heavy пужинг ашигласан. Super Heavy хөөргөгч нь 71 метр орчим өндөртэй. Энэ нь ойролцоогоор 20 дохор байрлагтай төгхөөс өндөр гэсэн юм а. Түүнчлэн энэхүү хөөргөгч нь 33 хөдөлгүүртэй бөгөөд дэлхийд эх хамгийн хүчрэх хөөргөгчд тооцогдож байна. Super Heavy хөөргөгчийн хүч нь 74.4 мега ньютон юм байна. Харин Америк нэгдсэн улсын NASA агентлагийн хамгийн том пужин болох Space Launch системийн хөөргөгчийн хүч 39 мега ньютон байдаг. Нислэгийн үеэр пужингийн хурдсахуруудыг газардуулах тухайд техникийн алдаа гарсан талаар компани инженерүүд мэдээлж байсан. Улмаар хурдсахуур Мексикийн болонд унсан байна. Өвнөөс бусдаар нислэгийн явцад онц ноцтой асуудал талгараагүй. Гэхдээ салбарын мэрэгжилтнүүд хурдсахуурыг барьж аваагүй нь тийм ч том алдаа биш гэдгийг хэлж байсан юм а. NASA-гийн удирдах албан тушаалтнуудын нэг Билл Нэлсон өөрийн X хуудаснаа дээр хөргөлт амжилттай болсон хэмээн сайшааж сансрын тойрог замд нислэг хийхэд нь туслах томох ахиц дэвшил харуулсан үйл явдал байлаа гэж дүгнжээ. Starship хөлгийг хөргөх ажлыг амжилттай гүйцэтгэж чадгаа дахин нэг удаа батлаад байгаа SpaceX компани нь тэр бүмтэн Elon Musk-ийн удирдах компаниудын нэг юм. Тэрээр нислэгийн явцыг ойроос үзэхэд Donald Trump-ийг өрн авчирчээ. Elon Musk нь Donald Trump-ийн сонгуулийн кампанит ажилд идэвхтэй оролцсон олон нийтийн танил хүмүүсийн нэг. Тэрхүү оролцохдоо Donald Trump-ийн кампанит ажилд олон сая Америк долларыг хандив болгон өгсөн байдаг. Elon Musk нь ирэх оноос Donald Trump-ийн засаг захиргаанд ажиллаж эхлэх нь тодорхой болоод байгаа. Тэд Starship хөлөг хөөрч байгааг хамтдаа ажиглаж байгаа нь хэвлэлүүдийн анхааралд өртөж, хөлөг амжилттай хөрсөн тухай мэдээтэй зэрэгцэн хэвлэлүүдийн тэргүүн өрт залраад байна. Гадаад мэдээний хөтөлбөр үргэлжилж байна. Хөтөлбөрийн энэ хэсэгт дэлхийд дахин дүрэнсэн бусад үйл явдлыг товчхон хөрөх болно. Орос Албани улс цөмийн дэлбэрэлтээс үүсэх цацраг идэвхт чичиргээ зэргээс хамгаалах зөөврийн хорогдох байр үйлдвэрлэж эхэлсэн байна. Куб М гэх нэртэй уг зөөврийн хорогдох байрыг Орос Албани улсын онц байдлын яамны судалгааны хүрээлэнгээс зохион бүтээсэн байна.
Хүрээлэнгийн зүгээс иргэдийн аюулгүй байдлыг сайжруулах зорилготой гих тайлбарыг өгөөд байгаа юм байна. Энэхүү зөврийн хорогдох байр нь 48 цагийн турш аюулаас хамгаалах хүчин чадалтай бөгөөд 54 хүртэлх хүний багтаамжтай байна. Индонез улсын засгийн газар эх оноос нэмэгдсэн өртгийн албан татварынхаа хэмжээг 1% нэмж 12% болохоор төлөвлөж байгаагаа зарлалаа. Энэ нь тус улсын иргэдийн ширүүн эсэргүүцэлтэй тулгарч байна. Оныг хамарсан томоохон жагсаалт цуглаан өрнөж болзошгүй байгааг их сурвалжууд мэдээлж байна. Иргэд татварын нэмэгдлийн улмаас эдийн засгийн хямрал улам дамжирч болзошгүй хэмээн санаа зовнож байгаа юм байна. Америк нэгдсэн улсын тусгай төлөөлөгч Амос Хочштейн Израиль улсад ирээдвэн. Тэрээр Ливан улсад гал зогсоох хэлэлцээр байгуулах ажлыг урагшлуулахаар энхүү Израиль улсад ирсэн талаар албаныхан мэдээлж байна. Амос Хочштейн буруу гарагт Израиль улсын ерөнхий сайд Биньямин Нетаньяхутай уулзах төлөвлөгөөтэй байгаа юм байна. Энэ үеэрээ тэрээр гал зогсоох саналд нэгдхийг уриалах юм. Нэгдсэн үндэсний байгууллагын уур амьсгалын өөрчлөлтийн суур конвенцийн талуудын 29 дэх удаагийн баг хурал дуусахад ердөө нэг өдөр хүртлээ. Энэ удаагийн хурлын гол зорилго нь хөгжиж буй орнуудыг уур амьсгалын өөрчлөлтөөс үүдэлтэй байгалийн гамшигт дасан зохицох, цэвэр эрчим хүчний систем шилжилтэн туслах санхүүжилтийн шин зорилтыг тодорхойлох явдал юм а. Хурлын төгсгөл 2035 оны хүртэл жилд 1.8 амрикт долларын санхүүжилт татан төвлөрүүлэх зорилт бий болгох магадлалтай байна. Гадаад мэдээний хөтөлбөр өндөрлөж байна. Тэнгэр телевизийг сонгоод үзэх баярлалаа үзэгчдээ сайхан амраарай.